Улсын хурлын гишүүн Батнасан Бельгийн Ванд улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Марк Винкиг хүлээн авч уулзлаа. Уулзлын эхэнд улсын хурлын гишүүн Батнасан ноён элчин сайдад хүрэлцэн ирж уулзаж байгаад талархал илэрхийлээд Ховд аймаг Бельг улстай нэгт хамтран ажиллахыг хэллээ. Элчин сайд Марк Винк цаг завгаар уулзаж байгаад улсын хурлын гишүүн Батнасан талархсанаа илэрхийлээд Бельгийн засгийн газрын хөрөнгө оруулалттай төсөл хэрэгжүүлдэг Ховд аймгаас сонгогдсон гишүүнтэй уулзсандаа баяртай байна гэлээ. Ховд аймагт хэрэгжүүлж буй баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвийг сайжруулах төсөл Бельгийн засгийн газар 60% хөрөнгө оруулалтыг гаргасан бөгөөд Монгол Улсын засгийн газраас одоо 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт дутуу байгаагаас 3 тэрбум төгрөгийг 2018 оны төсөвт суулгасан. Үлдсэн 2 тэрбум төгрөгийн санхүүжилтийг шийдэхээр ажиллаж байгаа юм байна. За манай улсад бүрэн онцлогоог 8 төсөл дээр хийж байгаа бол энэхүү төсөл хэрэгжснээр 16 төсөл дээр бүрэн онцлог өндөр хүчин чадалтай тоног төхөөрөмжийг баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвд Бельгийн талаас хүлээлгэ өгөх юм.